одоо маш чухал төсөл. Зөвхөн манай эдийн засаг одоо нэг уулуурхайн бүтээгдэхүүн жис алтны үнээс хамааралтай байдаг одоо болиол гэх юм бол ерөөсөө хөдөө аж ахуйн салбар энэ харьшир юм байна. За тэгээ ноолор байна. Ноолор л амжилттай явж байгаа. Дээр нэмээд энэ харьширыг хийчих юм бол одоо их амжилттай болно. Хүйтэн нөхцөлийн одоо малын харьшир гэдэг бол асар өндөр үнэтэй бүтээгдэхүүн гаргаж болдог. Тэр энтэг юм халуун орны харьширыг өмдний дэлхийн зөрийн хийж болдог. Эмэгтэй хүний одоо хамгийн үнэтэй савхын идэлийг хийх юм бол Монголын энэ хоньны маны харьшир байхгүй юу? Тийм учраас энийг үнд оруулахын эсрэг нэг хэсэг байдаг. Магадгүй гадныхан ч байдаг гэж магадгүй. Тэр эд оны үед бүх үйлдвэрүүдийн нампаар болсон. Одоо энийг ингээд хийхээр дотор талаасаа бол одоо харьширний нэг технологи муутай компаниуд нөгөө хямдхан харьшир авах гээд нөгөө харьшир хямд байхыг бодоод энэ төслийг бас одоо явуулахыг дэмждэг. Гадныхан дэмждэг. Тэгээ энэ яам нь болохоор ингээд байр суурь нь тодорхойгүй. Нэг ч хувийнхан болж хувраад л нэг ч төрж барих юм шиг болж хувраад надыг бол хариуцчихс ч одоо зүгээр юу засгийн газрын тэргүүн л өргөгсөн баггүй юу. Тэгээ би энэ хувийнхан дампуурцныг хараад за эдэр бол барьж чадахгүй юм байна. Энэ 30 жилийн хугацаанд хувийнхан барьчихад яасан юм. Тийм ашигтай төсөлөөс юм бол барьсан юм хаана байгаа юм. Одоо хувийнхан барих юм шиг яриад суугаад байгаа хөөе. Тийм байхгүй. Тэгвэл энэ төслийг зогсоох хэрэгтэй. 30 жил баригүй юмыг одоо барьждаг хувийнхан хаана байгаа юм? Хаанч байхгүй байхгүй. Тэг ингээ яам нь өөрөө байр суурь нь тодорхой биш байхаар яаж энэ төсөл явах юм? Явахгүй байхгүй юу? Би одоо болохгүй л энэ ажлаас татгалзыг гэж бодож байгаа. Яам нь өөрөө тодорхой биш байгаа юм чи яаж явах юм? Төр нь бариул барьчих тэгээ дараа нь хөвчлөлтгөл юм байгаа биз. Энд хөрөнгө оруулалт хийх хүн 30 жилд гарч ирэх байхгүй юу? Гарч ирэх. Тэгээ харьшир нь хөглөрөл байж байгаа шүү дээ. Ян зүрийн садаа гардаг. Тэр бүгдд автаад яваад ах юм бол энэ үйлдвэр хизээч баригдахгүй. Харьшир чинь одоо ингээл хөглөрөл байж байна. Тэр дархан менжэс бол сангийн сайдын баталгаа гаргахгүй гэл ингээл сууж байгаа шүү бас. Засгийн газар дотор очроо олохгүй. Энэ хэрэгтэй төслийг гацаагаад байж байгаа байхгүй юу? Нэг компани эрх ашигын төлөө. Миний хизээч ярьж байгаагүй баталгааг нэгсэн гэж яриа сууж байгаа шүү дээ. Би хизээч баталгааны талаар хинтээч юу ч яриагүй. Тэр бол засгийн газрын хийх ажил. Тийм учраас би зүгээр энэ төслийг яваасаа гэж үнэхээр чин сэтгэлээсээ хүсдэг. Энэ чинь 200-300 сая доллар олоод ирнэ. Малчтын амжилт орлого дээшилчих ийм төсөл байхгүй юу? А гэтэл гадна дот За хин хариулах уу? Санал уу? За. За гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа.